За хэрсүү гурвалжин нэртэй хүүхэд хамгааллын тогтолцоо гэр хорооллол нэвтрүүлэхээр төрийн бас байгууллага санаачлан төрийн байгууллагуудыг татан оролцуулсан. Гэвч төрийн байгууллагуудын оролцоо идэвхгүй болж энэ төсөл 3 сар хэрэгжээд үр дүнгээ үзэж чадлгүй зогссон байна. Гэр бүлийн хүч хэрхэлэл хүүхдийн эрх зөрчигдсэн асуудлын 70% нь гэр хорооллолд 80% нь далд байдлаар үлдэгддэг. Тиймээс хэрсүү гурвалжийн төслийг 2020 он санаачлан эхлүүлсэн. Худгийн ус түгээгч, дэлгүүрийн худалдаагч хөрөшгөлсөн 3 субъектийг сайн дурын хүүхэд хамгаалагч болгосон юм. Зөрчлийг мэдэж мэдээлэх хамгийн найдвартай 3 цаг гэж үзэн ажиллаж эхэлсэн. Нэмэлт төсөв шаардахгүй бэлэн бүтцийг ашиглан хүүхэд хамгаалах нөгөө талаас урьдчилан сэргийлэх оновчтой санаачлал байсан боловч төр энэ санаачлалыг аян төдийхнэр үзэж хүүхдийн асуудлыг үл томсрлон орхижээ. Хамтын ажиллагаа хэтэрхий болох байна. Тэгээд энэ нэгэнд гарсан сайн зүйлүүдийг олж харахгүй байна. Бас төр өөрө хүлэн зөвшөөрөхгүй байна. Гэхдээ өөртөө бас чадахгүй байна гэдгээ бас хүлэн зөвшөөрөхгүй байна. 8 төр бүнд үүрэг одоо сан хүчлэлт гэж жил болгон авч байна. Хуваарлт нь яаж өгч юм хэр хөвчлэн баг гарсан хүчрхээллийнхаа кейс зарцуулагдаад өрчлөн сэргийлэх ажил огт хийхдэггүй өнгөр авчиж байгаа юм. Гудгийн ус түгээгч хүнсний дэлгүүрийн худалдаагч хөрөшгөлсөн хэрсүү гурвалжингийн гурвалсан албаа ямар өргөттэй байв? Тэд гудамж орц байрныхын хүүхдийг тандаж, элдв шарах сорив, хоол тэжээлийн дутагдал, сэтгэл санаа зэргийг нь ажиглан мэдж, мэдээлэх үүрэг хүлээж өв. Тухайн үед хөдөлмөр нийгмийн хамгааллын яамныхын төрийн бас байгууллагын санаачлалыг магтан сайшааж, гудамж талбайгаар зураг хөрөг болон явж байсан саяхан. Хүүхдийн эрхийг мэдвэл заавал мэдээлэх үүрэгтэй төрийн албаагч түнчлэн хүүхдийн эрхийг хамгаалж ажиллах төрийн байгууллага одоо тагчиг. Нэгэн цагт гурвалсан албаа болох үүрэг хүлээж байсан цэгүүд ойлголт мэдээлэл дутмаг. Хамгааллын асуудалд ус түгээгч үүрэг юу вэ? Та мэдхүү. Энэ гурвалжин гэдэг нэг юу байх шүү дээ. Тийм хөршийн оролцоо морцоо гэж юу байдаг ч манайс ерөөсөө. Хад шин хажуу байлт чинь хүүхд хамгааллын асуудал, хүүхд эрхийн асуудал гарвал яах вэ? Оо, тэгэл одоо хандхал хэлгүүдээ бодвол тийм ээ. Тий. Гэтэ насан турш хүүхдийн хамгааллын асуудал дээр ямар хариуцлага хүлээдэг бол та мэдхүү. Ямар үүрэгтэй вэ? Мэдхүү. Мэдхүү. Хэрвээ хүүхдийн эрх зөрчигдчихэвэл энэ асуудлыг мэдсэн тохиолдолд дэлгүүрийн худалдаагч ямар оролцоотой байх вэ? Та мэдхүү бас. Сайддаг. Одоо ингээл хүүхэд хүчрхээл дөрцсөн, эрхэн зөрчигдсөн хүүхэд ороод ирвэл та яах вэ? 108. 102 лөө. Хүүхдийн эрхийн асуудал төрийн байгууллагууд уялдаа холбоогүй ажилладаг. Хэрсүү гурвалжин зөвхөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны оролцоо мэтэр гэр бүл хүүхэд залуучуудын өвчлийн газар үзэж мэдээлэл нь манад байхгүй, хамааралгүй гэж мэдээлж байна. Төрийн байгууллага өөрөө зөрчил бүрт хүрч үйлсэж чаддгүй, ширээний нүдэнтэй бичиг цааснаас хэтрэхгүй, намын даалгавар гүйцэтгэх амгүй албатууд болж хувирсан. Иргэн л мэдээлэх ёстой. Таны үүрэг гэх мэтэр иргэдийн нуруунд өөрсдийн ажлаа даатгаад хотын төв тогтоо өрөөндөө тед суух нь олон. Тэний гар хөл болдог хорооных нь ч нутаг дэвсгэртэй байх эрсдүүлэхтэй хүрч ажиллах нь цөөн. Гэр хороолол айлын хороо хэсэг болон камер журдтай байсан бол тухайлбал бас эн чинь өөр асуудал яригдана. Бүтэн камер журд. Өнөөдөр наацхан хэсгийн байцаачдаар бүгдөө өнөөдөр тийм үү. Бүх хараа одоо юу гэдэг хашаа хороо одоо тэр айл өрхийн нөхцөл байдлыг камер журдтай хянадаг. Тэр нь 24 цагийн хяналттай байдаг байсан бол магадгүй тэнд ганцаараа орой өвчин зэрэг хүүхэд ганцаараа гүйж явж байгаа тэрийг хараад одоо аюул эрсдэлд орохоос өмнө гэр орнд хүргэдэгч боломж бас байсныг байсан байхыг бас үүсэхгүй. Гэр хорооллолд нэвтрүүлсэн хүүхэд хамгааллын тогтолцоо төлөвлснөрөө хэрэгжиж байсан бол асуудлыг эцэст нь хүрэхээс өмнө тэд мэдээлж урьдчилан сэргийлж болох байсан. Мэдээлэх ёстой шүү. Энэ бол одоо хүний хэрхэн зөрчил юм а гэдэг талаас нь ойлгож хард одоо өөрийн зүгээс одоо тодорхой одоо хариуцлага тавьдаг байх юм бол одоо хүүхэд хамгааллын асуудал бол ингээл одоо ноцтой кейсүүд бол гарахгүй тий. Хүүхэд хамгааллын асуудал ярахаар төсөв хөрөлцөхгүй, хүн хүчгүй гэдэг. Гэтэл сайн жишгийг нутгшуулаад төсөвдөө төсөвгөө хэрэгжүүлээд амжилттай авч яваа олон төрийн бас байгууллага бай. Харин төрийн байгууллага үүнээс хойсуудаг. Хүүхэд хамгааллын төсөв хөрдөггүй хүүхэд бүр туваахад 2500 орчим төгрөг ноогддог гэж тооны машин товшид суухаас яавал хүүхэд хамгааллын тогтолцоог инженеэр хэлбраар хүн бүрийг оролцуулж хэрэгжүүлэх вэ гэдэг тэдний анхаарахыг хүсдэггүй сэдв гэж хэлэхэд үннээс хол зорхгүй.